Солонгосын алдартай заримгтай жигнэмэг. Өдөрт ердөө 120 ширхгэл зарагддаг. Зааш дуусмагцаа лангуугаа хаадаг. Үдээс хойш 12 цагт яг цагтаа хүн ихтэй гудамжинд ирж шууд л жигнэмгээ хийж эхэлнэ. Үйлдвэрлэл нь нутан дээр ил тод хийгддэг. Чин сэтгэлээсээ хийдэг учраас хүмүүс маш их дуртай. Орс нэрлэх нь органик бөгөөд чанартай олон төрлийн орсноос хүс замтаа сонгож болно. Чи төсөөлөгчгүй. Эзэнд хийж чадахгүй зүйл гэж байхгүй. Орцонд бор илсэн сахар, буйлс, газрын самрын өрмөг холно. Энэ бол жинхэнэ сонгодог амт. Энэ зөвхөн амтны олон талт байдлыг нэмэхээс гадна жигнэмгийг илүү сонирхолтой бүтцтэй болгодог. Үүнээс гадна гурилыг тасдаж авах хэмжээ нь бинг зөөлөн шарчигнор болгох гол нууц юм. Хит их гурилтай бол зузаан болж амт муудна. Хит багт бол доторх зармиг урсаж гарна. Эзэн яг л урсгал ус шиг хөнгөн эвлэгхэн. Тэрээр өнгөрөх хүмүүхний анхаарлыг татдаг. Үүний дараа эзний уур чадвар жинхэнэ утгаараа харагддаг. Тусгай хэв ашиглан бинг хавтгайлж даралж хахал бүхэн нь яг л зураач шиг харагдана. Алтан шаргал гадаргуун дээр нь өөр төрлийн зураг шиг гардаг. Хэлбэр өнгө бүр нь адилгүй. Яг адилхан бингэж үгүй. Тэр дороо л хоолны дуршлыг өдөөдөг. Яг нэг залхиад идчихмээр санагдана. Тэгэхэд төмөр хариулын тавагч бас шаржигнаж гурил орц хоёрын нэгдлийг түргсгдэг. Энэ хооронд олон удаа эргүүлж тэгшилдэг. Алтан шаргал баг зэрэг төлөвцөн гадаргуун хүмүүсийн хүлээлтийг хизээж унгадаггүй. Хэрвээ арай болоогүй байсан бол хүмүүс бол алдаад л дуусах байсан биз. Бинг баг гал дээр шардаг бөгөөд гахалтай амт өнөр нь шүл сасгахаар болгодог. Хүлээж байгаа хүмүүс ч бай, эсвэл зүгээр өнгөрч яваач хүн бай. Үүний төлөө мөнгө төлөх дуртай. Өнөр нь эргэн тойрон тарах тэр мөчөд шалтын төгс мөч ирдэг. Харин хамгийн алдартай идэх арга нь заримгтай амт идэх юм. Алтан шаргал гадаргуутай, дотроо зөөлөн амтлаг орцтой. Амт хийгдүүдэд л үнэхээр төгс амт. Ийм амттай бин ердөө 15 байна гэж боддоо. Та үнийг итмээр байна уу?